Монгол Алтай нурууны бүс нутгийн буюу Ховд аймгийн Мянгад сумын нуток Урд Улаан өнөө дуулаас 2015 онд Монголын үндэсний музейн судлаачдын илрүүлсэн мөн Мү мөнгө хайрхан сумын нуток узур гелийн химэх гадраас 2016 онд Ховд их сургуулийн судлаачдын илрүүлэн судлж би хадны оршуулгаас гарсан хаскуу өнөө түүхэн олдруудыг дилгсэн хадан герийн соёл үзвэлн нээлттэй хийлээ үзвэлн урд улаан өнөө дуулын булшнаас нхийдэл доргоны арсан дах Арслан уумттай эрэгтэй хүний хатмал ширэл, эмэл хазар, хутга, ном сун саадг, хоромсог, арслан ууттай модон тоглом, адууны зүлд зэрэг урд өмнө олдож байгаагүй олон сонирхолтой олдрыг дэлгэжээ. Эдгэр өвнөд ховор олдрыг соёлын өвйн төвийн мэрэгжлтен сэргийн засварлагч нар сэргийн засаж бэхжүүлсэн бөгөөд нийт 7 орчим үд өлгийн зүйлийг бүрэн ихэрнэн эхнху үлдэлэнд толилж байна. Судлаачид эдгэр олдрыг нэрүүн улсын өв буюу Нэг энт толлын 4-6 дугаар зуунд толбогдсон химээн таамгүлэж байгаа юм. Харин үзүүр гэлэнгийн булшнаас дэлхийн нийтэд Адидас химээн алдаршаад байгаа гутал, олон төрлийн малгын дээл хувцстай амигтэ хүний хатмал шарил, хазаар ходрог, хөмөлгөрхтө бүрэн имэл бүхий бүтэн мөр, бусад олон тооны ховор өнөт алдвар хүмүүсийн сонирхлыг ихээр татаж байна. Алдвын харцлалт болон лабораторийн судалгааны үр дүн тулгуурлан хитаний ууй буюу Нийтийн тоолын 18 дугаар зөвний үйд толبوطхыг тогтоожээ.